Билгийн асчилттай ашиглалтын шаардлага хангахаа болсон хевтэй дэглэгийн автозамын сүлжээний гол хэсгийн нэг дархны замыг шинжлэх тухай шийдвэр 2019 онд гарсан. Залмаараа ажил эхэлж 2020 оны 6 дугаар сард төлөөлөгж өгнө гэсэн боловч 200 гаруй км замыг хуулж хаяад өнөөдрийг хүртэл бэлэн болгож чадаагүй байна. Тиймээс Дархуул аймгаас сонгогдсон их хурлын гишүүн Дамдын юм болон салбарын сайднаар газар дээр нь очиж нөхцөл байдлыг бичлэн үзлээ. Дараг очихоор машина асаадаг, буцхаар нь унтраадаг нүд хурсан асуудал байдаг тул байн шахаж ажиллана гэдгийг мэдгдсэн байна. Олон удаа хийсэн тооцоолоор Духан зам 2023 онд ашиглалтанд орох учиртай юм аа. Улаанбаатар дархан чиглэлийн гэж нэрлэж байгаа боловч ухтай бол энэ зам олон улсын чанартай автсан маа. Тиймдээч өдөр тойдлээс импортын бараа бүтээгдэхүүн орж ирэхээс гадна энгийн өдрүүдэд тээврийн хэрэгслийн хөдөлгөөн 5-6 мянгаар зорчих хөдөлгөөнд ордог юм аа. 2019 онд эхэлсэн ажил 2 жил амнаа удаашиж байгааг дагаад төр замаар иргэд зорчиж байна. Мөн л нүд хурагтуудыгаар тавьсан төр замын тухайд иргэдийн автомашины дэнгийн гэмтээг хамгийн том шалтгаан болж байгаа тул иргэн зам тээврийн яамд нэхэмжлэл хүртэл гаргасан юм аа. Цагийн дараа цагт нь хийж байж үр дүнгээ өгдөгтэй нэг адил 5 багц ажлыг хүлээн авсан газрууд цас ураа байгалийн хүчин зүйл гэж буруу чиг суулгүй 4 сараас эхлэх ажлаа хурдан хугацаанд чанартай хийх шаардлаа. Тухайн замыг бариагүй учраас эвдэрлэлтэй холбоотой 400 гаруй өргөдөл гомдол холбогдох албаныхан хаягдлагдж байна. Замын эзэн татвар төлөгчт нар тул нөхөн төлбөр олох асуудал хөндөгдөж шилэлээ. 2021 оны одоо Дархан Улаанбаатарын чиглэлийн 204 км замын ажил одоо яг идэж эхэлж байна. Тэгээ одоо бид бол миний хувьд зам тээврийн яам, зам тээврийн сайд халтар сайдтай тэгээ одоо энэ гүйсгч компаниудтай бол байн уулзаж одоо энэ хяналт тавьж байгаа компаниудтай байн уулзаж энэ ажлыг шахаад бэлтгэл ажлынх нь графикын гаргуулад 7-7 хоногоор гүйсгчлийнх нь төлөвлөгөө тэгээ гүйсгчлийг нь ингээд хянаад ингээд явж эхэлж байна л да. Тэгээ одоогийн байдлаар ихэд ингээд энд гэхэд өнөө өглөө гараад ирэхэд 370 гаруй хүн энэ нэгдүгээр багцын ажил дээр аа тэгээд 100 гаруй техник ажиллаж байна гэж өглөө мэдээлэл өгсөн. Одоо яг газар дээр хүрээд ирэхэд бол яг тэр тоондоо хүрэхгүй байна. Тэгээд гүйсгч компаниудтай нь бол нилээн бас уулзж ярилцлаа. Та нөхд маань бас яг энэ хэлж байгаа ярьж байгаа юм а баталгаатай байлаа. Хоёрдугаарт яг энэ төлөвлөсөн төлөвлөгөөндөө хүрэг 2020 оны 6 сард ашиглалтанд орно гэсэн болж урдаа барьдаг мод олцоход байгаа цар тахал хийгээд 32 өдөр борооны улмаас ажил удаашилсан гэж шин замын ажил тойрсон биеийг хамгаалах асуудал мондохгүй их байна. 2 өдрийн өмнө орсон цас хүртэл зам барилга ажил яваагүй гих өөр нэг шалтгаан болжээ. Гүйцэтгэж байгаа газруудын уялдаа холбоо ямар байгаа ганцхан шин дээр сарж болно. Тухайлбал хөрс суулт хийж хайрга зөөвөрлөх нэг техник хэрэгслэр зарим хэсгээр нь ажил хийж байхад араас нь 4-5 машины цуваа хүртэл үүссэн байна. А ерөнхийдөө бол Ази хөгжлийн банкны өрнгөрүүлэлтээр хийгдэж байгаа ажлууд бол 5 багцаар гэрээ байгуулагдсан. Энэ ажлуудаас бол 1, 3, 5 дугаар багцын ажил бол хэвийн явж байна. 1-р багцын ажил сая хийлсэн. Хүчилтэй ажил дууссан байна. 3-р багцын ажил дээр бол хүчилтэй ажил 20 орчим км хийгдсэн. Нийтдээ 45 км зам энэ 7 сард бол хүчилтэй ажиллаа дуусгахаар төлөвлөж байна. Мөн 5-р өгцөн ажил дарахнаас нь хашаа явж 30 км зам дээр хүчилтэй ажил усны 17-8 км хийгдчихсэн. Одоо бол газар шурааны ажлууд бол бүрэн хийгдсэн. Хэмжээ боломж ажлууд дууссан. Одоо зөвхөн цементээр бөхчүүлсэн суур хүчилтэй ажил хийгдгээр байгаа даа. Бодит нөхцөл байдал юм байгаа тул хариуцсан ажиллаж байгаа инженерээс амлалт хийгээ чанар стандартын талаар их хурлын гишүүн тайлбар авлаа. Одоо гадны ажилчид орж ирэхэд нь эсвэл одоо энэ тоног төхөөрөмж орж ирэхэд нь одоо бас бодгын дэмжлэг үзүүлэх юм л ажлыг хийлгэж байгаа. Гол гүйцэтгэлийн кино явж байгаа хүмүүс маань одоо эдгээр байна. Тэгээд одоо за эдгээр хичээгээр л гээд да одоо ямар ч байсан 100 км зам энэ 6-7 сард хурцлалтаа болчаад тэндээгүүр явна. А үлдсэн 100-д нь болоо төр зам барина. Тэр нь мөнгөний их ус өртөө. Төр замаа үлдсэндээ барьчихсан. Арчилгаагаа байнга хийх ийм асуудал байгаа. Энэ дээр бол манайхан хяналтаа тавиад Том багц ажиллаар 4 компани ажил гүйцэтгэхээр оролцож байгаас 3 нь бүгдэрийнх хятад ард улсын хөрөнгө оруулалт өхий тус улсаас ажиллах хүчээ голчлон татах газрууд байгуул нэг нь Монгол компани оролцож байна. Үүнээ Шанхай Construction компани удаатараа гэрээг зурчиж төлөвлөгөөт ажиллаа эхлүүлээгүй цаг хугацаа алдсан. Энэ асуудлыг өнгөрсөн 3-р сард хүндэж шахалт хийсний үр дүнд өнөөдрийн байдлаар ажиллаа эхлүүлж нөөц хангалттай хийгээд явж байгаа юм байна. Ер нь улсын болоод орон нутгийн чанартай автсан бүтээн байгуулалтын ажлыг хийх гэж авсан хэрнээ гэрээгээр хүлээс үүргээ биелүүлэхгүй байгаа газруудыг тайлбаргүй шууд эргүүлэн татах асуудал яригдж байна. Цар тахлын нөхцөл байдал өдрөөс